Автоаялын зөвлөгөө дугаар 4. Хөлдөө хүү хөрөх хүү. Үгүй тамины юм хөгжин гэдэг чинь сайх юм аах. Хуучин чинь бид аялалд авч явсан жаахан хүнсээ хоёр хоногөө муудгаж цацчихад замын гоон сэсч гиз гүцээгээ өвтгөж гэр орондоо зодуулсан дахиаш хэлим ярьдаг байл. Тэгсэн чинь нөгөө цаан чинь хөргөр хөлдөөгчгээд хоёр сайх юм гарчихж. Тэгтээ энэ хоёрыгоо сайн ялгах хэрэгтэй. Хөргөр нь өндөг, хям, ногоо өөр юу вэ? Тэр бүгдийг хадгалаад хаач хурч бол. Яг л гэрийн хөргөчгийг сэрүүнээр нь хадгалаад байна. Энэ хөргөр нь гадаа хэмээг 15 хэмээр бууруулдаг. Харин хөлдөөгч нь мах, сүү, тар хөлдөөж хөөд. Хүссэн зүгтээ хүрэхэд айх юмгүй. Хасах 18 хэм хүртэл хөлдөөнө. Бүр тас хөлдөөнө гэж. Аялалд авч явахад авсаарах юм. Хялбар. Цахилгааны утсын авто машиныхаа тамхины ясаагуурд залгаал бол. Ингээд л хоолны шинийг идэж, хорвоогоор аялаад байсан би чинь. Анх удаа хөргөр хөлдөөгч хоёрынхаа буйнаар бүргэж чонхор шиг бүрэн бүтэн гэр орондоо ирлээ шүү дээ. Автоаялын зөвлөгөө дугаар 4. Хөлдөө хүү хөрөх хүү.